байцгаана уу? Соёл баг байна. Багийн ахлагч ингэчэн. Багийн гишүүн ануу дээр. Багийн гишүүн хулан байна. Багийн гишүүн мөнгөчин гэсэн бүрэлдэхүүнтэйгээр соёл төслөөр хэрэгжүүл явж байна. Бид Томооч айлтны сургуулийн 11-р ангийн сурагч бөгөөд манай сургуулийн Томик гээд нийгмийн доктортой 17 хөгжилтээр одоо тулгуурлан 25 багт хуваагдсан төсөл хэрэгжүүлж байгаа. За манай баг нь анх бид дөрвөлээ уулзаа нийгэмдээ өөрчлөлт авчиръя. Нийгэмд болохгүй байгаа асуудлуудыг жоохон ч болов гэрэл хэмж хийдий гэсэн зорилгын хүрээнд дөрвөлийн нэг баг болж төсөл хэрэгжүүлэх санаагаа гаргаж ирсэн. Хамгийн анх за бүгдээр ямар төрлийн төсөл хэрэгжүүлэх үү гэж ярилцж байхад аюу олон санаа гарч ирж ирсэн. Тэгээ бид нэр за тэгвэл яг Сонгойрхон дүүргийн яг тэр бүлэм хороонд нь яг ямар асуудал байгаа эргэтэн яг ямар асуудал тулгадаад байгаа юм гэдгийг нь олж илрүүлэх хэрэгтэй байна гэд тэгээ хамгийн анх судалгааны ажил олж бичих санаагаа гаргасан. За тэгээ бид нар болохоор Сонгойрхон дүүргийн 33 дахь хорооны иргэдэд эвдийн амьдрах орчин нөлөөлж буй нөлөөлийн судалгаа гэсэн судалгааны ажлаар бичээд за энэ бол камержуулалт бол яалчгүй нийн тэргуунд байх ёстой чухал асуудал юм байна гэдгийг бол олжруулсан. Тэгээ судалгааны ажлынхаа явц гэх юм бол бид нэр миний бие хэл судалгааны асуултыг олон улсын стандартаар боловсруулсан. За ануу дээр маань болохоор ажилтны судалгаа хийсэн. За холон маань болохоор Сонгойрхон дүүргийн 33 дахь хорооны аль бие усны хүмүүстэй очиж уулзаж ярилцлагын судалгаа хийсэн ч гэх юм уу. Ер нь бүгдээрээ ингээд өөрсдийн чадах чинээгээр туслаад за ингээд 5000 гаруй иргэдээ судалгааны асуумжаа бүглүүлээд тэр судалгааны ажил бол хийсэн байгаа. Тэгээ нөхөр судалгааны үр дүнгээ зарахад бол камержуулалт бол бүр маш чухал нэн тэргуунд байсан. За тэгээд хорон дээр очиж үзэж гисэн 120 дугаар сургуулийн маань хүүхдүүд ч гэсэн гадаа харанхуйд явахд амар төвшөртэй байдаг. Гэрлүүгөө очиход дандаа айцтай байдаг. За тэгээл дуртай богино юп хийж өмсч чаддгүй гэсэн асуудлуудын талаар ярьж байгааг сонсоход бол камержуулалтыг бол тавих бол нэн шаардлагатай байна гэдгийг бол ойлгосон. Тэгээ одоо бид нэр яг Сонгойрхон дүүргийн 33 дахь хорооны нэн шаардлагатай 10 цаг дээр бол камержуулалтаа бол тавихаар бол ажиллаж байгаа гэсэн үг. Аюул. Хохирогч. Хүчил. Хариуцлага. Хяналт. Аюулгүй орчин. Хамгаалалт. Камер бол аюулгүй орчны эхлэл юм аа. Бид нэр хамгийн анх бол за яг энэ хаана төслөө хэрэгжүүлэх үү гэж ярилцж байгаад за ямар ч байсан тэгвэл хамгийн шаардлагатай байгаа дүүрэгдээ эхлээ сонгочихъя гэд хамгийн анх үндэсний статистикийн хорооны хүнтэй холбогдоод судалгааны ажлуудыг уншаад тэгсний эцэст за Сонгойрхон дүүрэгт нэлээд гэмтэр гард юм байна. Сонгойрхон дүүрэгт ийм асуудлууд байгаа юмыг олж хараад за тэгвэл энэ асуудлыг бүгдээрээ шийдэж үгүй гэд тэгээд ах Сонгойрхон дүүргийг сонгож аваад цаашаа ингэ үйл ажиллагаанууд маань явсан гэсэн үг. Мөн манай дүүр ингээд хол бүр уулын ингээд дуул тал руугаа бас нэлээд байдаг. Ер нь нэлээд том дүүрэг тэнгүүлээ улаан манай сургуулиас ихэд 37 км-ийн ингээд зайд оршдог. Ер нь хол дүүрэг гэдгээсээ бас бид нар бас илүү хол алсан дүүргүүдтэй илүү бид нар бас ажиллаждаг бүтцийн сайжруулах эрдээ оролцоод дэмжих гэсэн одоо энэ зорилгоо бас яг тэр дүүргийг сонгосон. Нийтдээ нэг дүүргүүдийн гэмтгийнхээ судалгаануудаа ингээд дүүргүүдийн жигсаалтуудыг ер нь мэдээлэл судалгаануудтай бид танилцаад боловсруулаа. За энэ дүүрэгт юм байна. За айл хороон тийх үг гэж хэлбэл за Сонгойрхон дүүрэг за ийм олон хороонууд байгаа. Олон хороонуудаас ийм гэсэн одоо судалгаа байгаа. Тэнд судалгааны хараас хамгийн их гэмтэр гараад за ийм жоох их нэлийн асуудалтай юм байна гэсэн одоо ийм хороогоо ингэ сонгож аваад тэгээ хэрэгжүүлсэн. Анх бид нэр тэгээд судалгааны ажлыг за камержуулалт юм гэж бүгдээрээ дөрвөлээ зөрвшүүлээд тэгэл орсон. Тэгээ хамгийн анх бидний төсөөл бол айгүй гойсан. Камера байгууллагатай холбогдоод өөрсдийнхөө төслийг танилцуулаад мөнгө аваад тэгээд камера шууд очиж сорилуулж ухааны бодсон. Тэгээд бодит амьдрал бол их өөр исэн. Тэгээд яг хаана байрлах хаас эхлүүлээд байгууллагууд бид нар хэлэхэд одоо бол төсөв босхын тулд 100 нэмэх байгууллагатай холбогдож өөртөө мэйл бичээж гадаа нь хүлээж өөртөөхөө төслийг танилцуулж явсан ингэх ёстой нэлээд олон байгууллагын хаалгын мөргсөн олон байгууллагаас боломжгүй гэдэг хариу сонссон тэгээ тэр хэмжээгээр олон байгууллагаас дэмжих хүслүүдийг авсан. Ямар ч байсан бид нэр төслөө хэрэгжүүлэх гээд энэ бол явж байна да. Одоогор бол манай төсөл бол нэг 60% бол явж байна. Бид нар бол ямар ч байсан төсөл дээр хамтарч ажиллах байгууллагад бол олчихсон. Тэгээ нас санхүүжилтээ бол одоо бүрдүүлээд тэгээ маргаашнаас эхэлж камержуулалтаа эхнээсэн тавьж эхлэх гээд ажиллаж байна да. Энэ төслийг ингээ бусдад ингээ яагаад ингээ хүргмээр байгаа вэ? Яагаад бусдад ингээ харуулмаар байгаа вэ гэж хүн болгон одоо ингээ хин энийг хүлээхгүйгээр одоо бид нар бүгд л асуудалтай байгааг бид нэг асуудлыг хардаг. Гэсэн хэдий ч яг ингээ
бинийг ингээ шүүмжлээд одоо хин нэгнээс ингээд хин нэгний асуудлыг гарч ирээл ингээ шийдчих юм шиг ингээ хүлээдэг. Яг хэний оронд бид нар яг үүнийг бодож үйлдэл болгодог хин нэгний одоо ингээ хүлээхгүйгээр өөрсдөө хийж чаддаг. Бид нар бас ингээ санаачлаад ингээ хэрэгжүүлэл дэмж хүмүүс бас байдаг шүү. Одоо ингээд бүгд одоо нээлттэй хүлээж авдаг. Бөөнөрөө ингээ хамтдаа хийх юм бол энэ төсөл ингээ бас ингээд бүгд болтгоо зөвхөн 4 охин хэрэгжүүлэгч биш. Ингээд бүх иргэд энэ бүх зүйл өөртөөхөө бие биенийхээ аюулгүй байдлын төлөө ингээд бас хамтарч ажиллах хэрэгтэй. Яг бид 4 хэрэгжүүлэх гэхээс бөөнөрөө иргэд болгоо ингээ оролцож ийж хамтарч ийж энэ төсөл бас ингээд амжилттай болох юм. Тэгээд хүн болгоно одоо ингээд яг одоо бид нар сошиал хаягаар ч гэсэн урайлаад асуудлаа за ийм асуудлаа бид нар ч гэсэн ер нь энэ асуудлыг одоо ингээ санаачлаад хүмүүс санаачлалт болдсон шүү гэж бүгдийг харуулахыг хүссэн. Төслөө хэрэгжүүлж одоо яг тулгарч ирсэн бидний хамгийн том асуудал гэвэл ирж ирчих замдаа 3 цаг ингээд сургуулаасаа яг 33-28 эцэстэй болохоор ер нь л 3 цагаас зарцуулж ирсэн. Тэгээ 3 автобус дамжаа. Тэгээд автобус дамжихдаа бид юм эсвэл ингээ амжуулах хэвээр ажлуудаа амжуулаад эсвэл бичиг цагаасаа ингээ хөөцөлтөө эсвэл манайх ингээ weekly report гэж байдаг. Тэрийг ингээл хийгээл унтаал тэгэл эсвэл дэлгэр мэлгэрээс жоох идэж юм аваад тэгэл тэрийгээ замдаа идэж мэдээл ер нь л 3 цаг өглөөр гарахгүй л ер нь л бид өөртөө хүүхдүүд болохоор жоох оройдоо зочволос тийм газар ивүү гэж бодоод ер нь тиймэрхүү асуудлууд нэлээд тулгарч ирсэн. Тийм тэгээд бид нар бас судалгааныхаа ажлыг бичгээд би тэгэхэд 3 өдөр бараг нойргүй шахуу явж исэн. Тэгээд яг 5000 гаруй иргэнээс судалгаа авах гэдэг чинь маш том судалгааны өргөн цар хүрээтэй ажил учраас тэр судалгааныхаа ажлуудыг ингээ боловсруулах гэж маш их цаг алж исэн учраас бас их юм хичээл зүтгэл шаардж исэн. Мөн манай эцэг эхчүүд тавьд ч гэсэн энэ зүйл яг эцэг эхчүүд одоо хичээлээсээ амир их чөлөө авах тохиолдол амир их гарна. Зөвхөн бид нар яг ингээд хүмүүст одоо за та нар энийг хийгээрэй гэдэг юм хэлээд байхгүй. Нилээн их дөрвөө ингээд нилээн хол зайтай ингээд ирж очих нилээн очдог учраас эцэг эхчүүдийн хувьд оройтж юм за тэгтээ асуудлууд байгаа ч гэсэн үнэхээр гоё за энэ хүмүүстэй та нар холбогдоод үзэрэй та нарыг дэмжиж магадгүй шүү гэсэн байдлаар эцэг эхчүүд за энэ хүнийг дэмжиж за энэ хүн болохгүй байх юм бол эсвэл энэ хүнтэй холбогдорой гэд манай ээжийн хувьд ч гэсэн гадаад итгэдэг болохоор одоо ингээд яг төсөлний яаж ийм гэсэн юм ингээд амир их санаа зовд дэмждэг ер нь энэ зүйл бас нийгэмдээ үнэхээр хэрэгтэй ингээд төсөл одоо доктортой хөгжлийн 17 зорилтын хүрээнд одоо 11-р ангийн хүүхдүүд одоо яг ийм төсөл хэрэгжилж байна гэхэд ер нь бол хин ч нэр нь үнэхээр итгээгүй тэгээ хүн болгоо ингээ гайхаж хүлээж авсан. Гэтэ бид нар ингээ чадчих шүү гэдгийг ингээ бусад харуулж байгаа. Ээж амаа ч гэсэн үнэхээр их дэмжиж байгаа. Тэгээд бас баярлаа гэж хэлмээр байна. За манай нийт төсөв ерөнхийдөө 22 сая төгрөг болж байгаа. За үүнээсээ бид нар бас тодорхой хэмжээнд мөнгнүүд цуглуулад явж байгаа. Гисэн хэдий ч бол яг 22 сая төгрөг бол бүрэлдэж хараахан амжаагүй байна. Тийм учраас яг өөрчлөлтийг хүлээгээд судаг биш, шүүмжлээд өнгөрдөг биш. Тэр зүйлийг хараад үйл болгож хэрэгжүүлдэг нэгэн байхыг уриалж байгаа. Тийм учраас та бүхнээсээ бас бидний хийж байгаа яг энэ төсөлд хувь нэмрээ оруулаад санхүүжилт тодорхой хэмжээгээр өгөөсэй гэж хүсэж байна. 1000 төгрөгч байсан болно 2000 төгрөгч байсан болно маш олон хүмүүс нэгдчихийж бид нэр маш энэ зүйлийн ард гарч чадна. Тийм учраас та бүхэн маань хүлээж судаг биш хийдгэн байгаасай гэж хүсэж байна. Бид одоо яг судалгаа хэрэгжүүлэхэд л одоо нэг юм уу 2 удаа л нэг өрөөч хийсэн багтаа. Тэр үед ингээд машинууд ингээд удаан гудмаар нэвж байгаа шүү дээ. Тэгээд юм бол машины гэрэл ер нь нэлээд тийм бидэрт нэмэр болж исэн гэх юм. Машины гэрлээ ингээд явж байгаа замаар одоо ингээд тэр замаар одоо ачааны машин тийсгэл одоо жижиг хүмүүс гэрмэрлэг явж байгаа замд одоо бид одоо тэр гэрлээр ингээд хурдан дагаж алхаал тиймхүүл ер нь байсан. Тийм. Тэгээд дээрэс нь бас сонгын архын дүргийн засаг даргын хамгийн газрын ич маань бас бид нартай ер нь туслалцаад аюулгүй байдлын хувьд бид нартай ингэж хамт яваад ингээ машинаараа хүргэж өгөө тэгж явсан болохоор бас аюулгүй байдлын хувьд арай гайвсан. Харин хэрэгжүүлэлтийн хувьд одоо нөгөө бид нар нэг орой гэхээс илүү бүр өглөө эрт 8 эдэргээд ер нь сургуулиасаа чөлөө аваад тэгээ эрт дүү бүх ажлаа зохицуулахыг
гээд эрт төгжрөл орно тийм амар хол газар учраас эрт гараад эрт айлах эрхийг ингээ хичээдэг. Тэгээд аль болох нэлээд чөлөө авч л таардаг та. Тийм. За бид болохоор өөрсдийн соёл гээд гэрэлтүүлэг камержуулалт хийх төсөл дээрээ өөрсдийн сурсан зүйлээс гэвэл одоо судалгааны ажил бичиж үзлээ. Хол замыг туул сурлаа, төвчээртэй байж үзлээ. Мөн тэгээд одоо ингээд судалгааны ажил одоо компьютер дээр жишээлбэл Excel дээр доктор юм програмууд дээр нэлээх ажилдаг. Тэгээд тайлангаа явуулна гэх мэт. Ингээд компьютер дээр ингээд 10 хурууны ямар ч үсгийг мэдгүй байлаа гэж бодоход би бүх үсэг нь одоо монголоор одоо ингээд мэдээд ингээд шифт сурсан. Тэгээд тэргээр юм барахж байгаа би өөрөө. Тэгээд хүмүүсийн яг ингээд зөндөө олон байгууллагууд руу албаны мэйл бичиж үзлээ. Тэгээд мэйл бичээд тэр хүмүүстэй яаж анхны шатны бүр яг презентацнээ яаж тэр хүмүүст танилцуулах уу? Яаж танилцуулвал хүмүүс илүү гоёор хүлээж авах уу гэдэг ч юм уу. Ийм харилцааны соёл дээр ихтгэл тавих ур чадвар дээрээ илүү сайжирсан байх гэж бодож байна. Мөн энэ боломжуудыг биднэрт ингээд өгсөн Томоогийн сургуультай үнэхээр их баярлаа. Бид нар магадгүй Томоогийн давраг бол энэ төслийг ингээд хэрэгжүүлэхгүй санаачлахгүй явах байсан бах. Тэгээд сургууль маань үнэхээр биднэрт боломж олгож өгсөн гарааны санхүүжилтийг бас бид нар дэмжиж өгсөн. Тэгээд энэ бүгдийг чиглүүлж өгсөн. Тэгээд багш нартаа үнэхээр их таарлагч байгаа. Баярлаа. Манай сургууль болохоор маань төслийг дэмжиж гарааны сая төгрөгөөр бол санхүүжилсэн. Тэгээд энэ бол маань сургууль болохоор яг энэ төслүүдийг маань дэмжээ, сургууль семинар ордог, тусалдаг, зөвлөгөө мэдээлэлээр хангадаг. Тэгээд мэдээж бас хажуугаар нь чөлөө аваад явахад хаар хичээл ордог багшрууд өмс жоохон дургу үздэг. Тэгээд багшнаас уучлаарай. Бид нар бас хичээлээ нөхнөө. Тийм нөхнөө. Гэтэ яг энэ үнэхээр энэ том зүйлийн ард гарвал бид нэрээр ингээ магадгүй бид нэрээр бахархах бид нар чадсан шүү гэдгийг харуулж чадах байх гэж бодож байна. Яг энэ төслийг бас бид дөрвөл хэрэгжүүлээгүй. Та бүхэн ард иргэдээс ингээ бөөндөө хамтдаа хувь нэмрээ бас оруулаад яг бөөнөрөө л хийзээ гэсэн юм уриалгыг би асуулмаар байна. Тэгээ манай IG болон Facebook сошиал хаягийг соёл гээд Instagram хаяг, соёл гээд Facebook хаяг бас байгаа. Тэгээд айдас засал болох ёсгүй. Соёл баг байлаа. Баярлаа.